Морь дэрэгсэн наадмын дурдан тоосоор нь дээлээ гойдог. Монгол гэсэн 6 үсгтэй бурхан нэрээр би дэлхийд гойдог. Би монголоор гойдгоо. Амьд хүсээ. Таны эхнэр тэргүүлдэг эхнэрийн иргэд төрийн бус байгууллагаас малжуулах төсөл хамрагдсан малчдын мал бас өсөж байгаа шүү. Мөн таны шадар сайд байхдаа шийдсэн усны тэрэг бас таны шийдсэн хүн эмнэлгийн тэрэг одоо болт цаг наргүй эрүүл мэндийнхээ манаанд ажиллаж усны тэрэг бол жилийн 4 улирал тасралтгүй ард түмнийхөө ундны усыг дээвэлж байгаа шүү. Та бүхний итгэлийг өмнө нь ч даажсэн, цаашдаа ч олон жил даана. Ард иргэдийн төлөө, ахмадуудын төлөө, малчид иргэдийн төлөө сэтгэл тавьж ирсэн Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа нэр дэвшигч маань бидний амьдралын төлөө маш их сэтгэл тавьж ирсэн учраас би бол Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа нэр дэвшигч нараа дэмжих зүйн ёсны болов гэж сайн цагийг хүлээж байна. Энэ муухай зүйл удахгүй эргэж цаг цагаараа байдаггүй, захилдаг хөхөөрөө байдаггүй гэдгийн адил зүйл болох байхаа гэж бид итгэж байна. Харж байна. Ардын намаа бол дэмжинэ. Ардын нам ард түмний төлөө тэгээд дагаад бид хөгжих нь зүг байна. Улсын ерөнхийлөгчээр сууж байх нь байхаар хүн байна. Би гомбын их бол. Их бол гишүүнийгээ дэмжиж байна. Тэгээд энэ сонгуул бол Монгол Ардын нам гарах нь тодорхой хаа гэж. Би болоод батсан бүрчүүд бүгдээрээ 100% саналаа өгнө гэдэгт уриалж байна. Тэгээ амжилт хүсье. Энэ сонгуул Монгол Ардын нам ялж байгаа явдал бол ганцхан Монгол Ардын нам ялж байгаа хэрэг биш ээ. Энэ Монголын ард түмэн ялж байгаа сонгуул болох гэж байгаа юм шүү. Өөрөө өөрсдийнхөө төлөө саналаа өгцгөөе. Ардын намын төлөө саналаа өгцгөөе. Баярлалаа. Эд зүтгэн хамтдаа хөгжинө. Монгол Ардын нам.